Худалчийг хэрхэн таних вэ? Франк Авигнелийн бодит амьдралаас сэдвлэн бүтээсэн Леонардо Ди Каприогийн гол дүрдэн тоглосон Чадвал Бариара киног та бүхэн маань үзсэн байх. Тэгвэл Франк Авигнел өөрийн тэр олон заллинг нэг үгээр зангидж тайлбарласан байдаг. Тэрээр би нисгэгч гэж хүмүүст хэлэхэд хүмүүс намайг энэ хүн нисгэгч биш байж магад гэж боддоггүй л учир нь байгаа юм гэж хэлсэн байдаг. Судлаачдын хэлж байгаа ч мөн үүнтэй зөрөхгүй байна. Хүн байглаасаа ямар нэгэн зүйлд итгэх дуртай байдаг. Мөн хүн хизээч залхигчийг худал мэдээллийг хайдаггүй учраас гэмтэх нь олонтой байдаг гэсэн судалгаа байна. Монгол улсад маш өндөр өсөлттэй гэмт хэргийн нэг бол худлаа хэлэхээр үнэлдэг залингийн гэмт хэрэг юм. Өнгөрсөн жилүүдэд бүр 260 гаруй хувь өссөн гэнэ. Жил дунджаар 4000 гаруй хүн 250-аас 300 тэрбум төгрөгөөр залилуулдаг боловч ердөө 30-аас 40% нь л хохирлоо барагдуулж чаддаг ажээ. Бид өдөр тутам худлаа ярихтай таардаг боловч хамгийн сайндаа тал хувийг нь худал гэж мэддэг гин. Худалчийн учруулдаг хохирлыг мөнгөөр илэрхийлэх боломжгүй нь ойлгомжтой. Бидний итгэлийг эвдэн, цаг хугацаа, ажил, амьдрал, сэтгэл санааны олон хохирлыг дагуулдаг. Тэгвэл яагаад хүмүүс худлаа яриад байдаг юм бэ? Та өөртөө ашигтай байдал үүсгэх гэж худлаа ярьдаг гэх байх. Гэвч хүн бусдыг хамгаалах гэж, таагүй нөхцөл байдлаас зайлсхийх гэж, өөрийгөө дүгийлгэх гэж, заримдаа хошигнох гэж бүр хачирхалтай нь зарим хүн ямар ч шалтгаангүй худлаа ярьдаг гинэ. Худлаа ярих чадвар хүүхдэд балчир насанд эхэлдэг. Хүүхдийн тарих өвчхийн хэрээр худлаа ярих чадвар нь ч мөн хөгждөг аж. Хүүхэд бага насндаа худлаа ярьж байгаа нь тийм ч муу зүйл бас биш гин шүү. Учир нь худлаа ярихад хүний тархины урд талын духны хэсэг ажилладаг бөгөөд энэ хэсэг мөн хүний учир шалтгаан, логикийн ухамсарыг хариуцдаг ажээ. Тиймээс ч багада их худлаа ярьдаг хүүхэд үе тэнгийн хүүхдүүдээсээ илүү оюуны чадамж өндөртэй байдгийг тогтоосон байна. Их худлаа ярьдаг хүүхэд том болоод худалч хүн болно гэсэн үг биш бөгөөд 5-аас 6 наснд хүрээд хүүхдэд үр дагаврын логик буюу зөв бурууг дэнслэх ухамсар сууж худлаа ярих нь муу зүйл гэж ойлгож байнга худлаа ярихаа болдог гинэ. Хүний худлаа ярих чадвар 3-аас 4 наснаас эхлэн хөгжсөөр 18-аас 29 наснд дээд зэгтээ хүрээд нас ахиж 45 наснаас эхлэн буурдаг байна. Тиймдээ ч юм уу оюутнуудын эцэг эхтэй хэлж байгаа зүйлийн тал хувь нь худлаа байдаг гэсэн судалгаа байх юм. Социологчдын хэлж байгаагаар хүн өдөрт доод тал нь 2 удаа худлаа ярьдаг ажээ. Зарим судлаачдын тоолсон бүр ч алмаармаар хүн өдөрт 10-аас 200 удаа худлаа ярьдаг байна. Гэхдээ бүх хүмүүсийн худлаа яриан заллин шиг гэмт хэрэг болдоггүй. Заримдаа ярьж байгаа, сонсож байгаа хоёулаа худлааг нь мэдэж байдаг тохиолдолч байдаг ажээ. Жишээнд гудамжинд нэг согтуу хүн танаас 200 төгрөг гуйхад та элдв хүнтэй орооцолт авахгүй тулд эсвэл арх авч уухт нь мөнгө хандивлахгүй тулд мөнгө байхгүй гэдэг таны худлаа хэлж байгааг согтуу ирч мэднэ. Согтуу ир худал хэлж байгааг таамаглахыг та ч мөн мэднэ. Өөр ийм сонгодог жишээнээ цуглуулга бол яах аргагүй ус төрчид юм. Худал зүйлийг үнэн юм шиг ярина. Эсвэргээр үнэн зүйлийг худал юм шиг ярьж чадахгүй бол ус төр хийх аргагүй. Улс төрчид бүгд бие биедээ худлаа хэлнэ. Хин нь худал гэдгийг мэдэх боловч тэр нь гол нь биш. Хамгийн гол нь тэр мэдээллийг харилцан яриаг хөндлөнгөөс нь үзсэн сонсогчид юу гэж ойлгох нь чухал байдаг ажээ. Энэ жүжигийг улс төр хийн гэж тэд нэрлэдэг. Заримдаа цагаан худал яриануд байдаг. Бид бусад хүмүүсийн сэтгэлийг бодож бүдүүлэг зан гаргахгүй тулд ийм худал яриа их хэлдэг. Жишээ нь ээжийнхээ таргалсан гайгуудээ нэг их таргалаагүй байна гэн. Хин нэгний гараа гаргасан хоолыг ямар ч байсан амттай байна л гэж хэлдэг. Заримдаа би бол шудраг хүн хизээж худлаа ярьдаггүй гэж өөрийгөө тунхагладаг хүмүүстэй бид олонтоо таардаг. Гэхдээ нийгмийн амьдралд идэвхтэй оролцдог хүн огт худлаа хэлэхгүй байх ямар ч боломжгүй гэж сэтгэл судлаачид үздэг юм байна. 51 настай нэгэн нэр огт худлаа ярих боломжгүй болсноор түүнийг амьд Пиноккио гэх болжээ. Хэрв тэрээр худлаа ярих юм бол хамаг биеийн салганаж чичирдэг болсон аж. Тэр хүн уул нь Европын эдийн засгийн хороонд нэлээд өндөр алба хашдаг байсан боловч огт худал хэлж чадахгүй болсноороо өөрийн ажлыг эрхлэх ямар ч боломжгүй болсон байна. Хурал гэрээ хилэлцээр дээр юм ярьж чадхаа болсон байна. Түүний шалтгаан нь тархины өвтөр хэсэгт хавдар үүснээс болсон байжээ. Мөн зарим төрлийн аутизмын эмгэгтэй хүмүүс огт худлаа ярьж чаддаггүй ажээ. Тэгэхээр бид нэг талаас нийгэм гэдэг худал хуурмгийн далайд хөгж яваа гэж хэлэхэд болно. Гэхдээ нийгэмд өөрийн төлөө бусдын төлөө цагаан худал хийхийг л хүлээн зөвшөөрдөг хэм хэмжээ орьсоор байдаг гэдгийг санах хэрэгтэй юм. Тэр хэм хэмжээ бол бидний аврах хантаз юм.
Хэрэв тэр хэмжээг үл тоовол бид тэр талаар живэх болно. Заримдаа өөрөө худал эсхийг мэдэхгүй зүйлийн талаар ярих үедээ хүн санаандгүй худал ярьсан болдог. Энэ төрлийн худал яриаг хүн ярихдаа худал хэлж байгаа мэдрэмжийг өөрөө мэдэрдэггүй учраас худалч шиг зан төлөв огт гаргадаггүй байна. Тиймээс ийм төрлийн худалчийг танихад хэцүү байдаг байна. Ихэвчлэн гүйхэн мэдлэгтэй, их мэдгч дүртэй хүмүүс өөрөө ч мэдлгүй худал хурамгийг түгээж явдаг ажээ. Сэтгэл судлаачдч мөн үүнийг баталдаг. Мөн бусдыг хуурахаас өөрийгөө хуурах нь амар байдаг гэж үздэг. Хүн өөрийн гадралдаг эсвэл өөрийн хамааралтай зүйлдээ итгэдэг ба өөрийн үзэл бодлыг нотлоход байнга хайж явдаг ажээ. Хэрэв өөрийнх нь үзэл бодлын эсрэг баримтууд байвал түүнийг үл тоодог. Эсвэл бүр ноцтой баримт байвал түүнийг эсэргүүцэж тэмцдэг байна. Энэ сэтгэхгүй алагчлалыг олон судалгаагаар баталдаг. Жишээ нь кофе хорт хадар үүсгдэг гэсэн худал мэдээлэлд кофе уудаггүй хүмүүс илүү итгэсэн бол кофе уудаг хүмүүс эсрэг байр суурьтай байсан байна. Энэ хандлага нь бүр кофений хэрэглээтэй шууд хамааралтай байсан гэдэг. Өөрөөр хэлбэл кофе их уудаг хүмүүс кофе бага уудаг хүмүүсээс илүү их эсэргүүцэж байна. Тэгэхээр өөрөө үнэн эсхийг нь мэдэхгүй худал зүйлийг ярьдаг хүнийг таних ямар ч аргагүй бололтой. Учир нь хэдий худал зүйлч гэсэн тухайн хүнд үнэн санагдсан эсвэл тухайн худал зүйлтэй орооцолдсон бол тэр нь тэр хүний хувьд үнэн нь болсон байх магадaltaй юм. Тэгвэл санаатай худал ярьж байгаа хүнийг хэрхэн таних вэ? Санаатай худал ярьж байгаа үед хүний тархины учир шалтгааныг удирддаг хэсэг, биеэ хянах хэсгүүд их ажилдаг учраас хүнд стрессийн нөхцөл байдлыг үүсгэдэг байна. Ийхүү тархины тухайн хэсгүүд их ажилласнаар хүний ёс зүйн хяналтын хэсэгт хангалттай цусан хангамж хүрэхгүйгээс үүдэн хүн нэгэнт худал яриад эхэлсэн бол түүнийг ухамсарлан ёс зүйн үүднээс зогсоход хэцүү байдаг байна. Хачирхалтай нь үргэлж худлаа ярьдаг хүн үнэн ярихдаа хүртэл дотроо сандарч стресстэй байдаг гин. Учир нь үнэн ярьсныг минь худал гэд бодчих вэ гэсэн мэдрэмж төрдөг байна. За тэгвэл худалчийг хэрхэн таних вэ? Дараах 7 төрлийн аргыг санал болгож байна. Нэгдүгээрт нь биеийн хилэмжээр нь худалчийг таних. Хүн худлаа ярихад тархинд их ачаал дарамт болдог тул автомат мэдрэлийн систем ажиллаж адреналины булчирхайг цочроож цусан дах адреналин нэмэгдэж биеийн энд тэнд бодит бус халуун ойргих, захтнах, эрвэгнэх мэдрэмжийг төрүүлдэг гин. Ингэснээр худлаа ярьж байгаа хүн энд тэндээ майжих, биеийн байртаа ойрхон өөрчлөх, барьсан юмаа унгах гэх мэт бол хөдөлгөөн хийх нь нэмэгддэг байна. 2. Гарын дохио зангаа. Сэтгэл зүйчид аман нэгөө гар нь өөр санаа хэлж байвал гарт нийтэг гэж ярьдаг. Гар бол тархины эд харагдах хэсэг гэж нэрт философч Иммануэл Кант хэлсэн байдаг. Үнэн ярьж байгаа хүний гарын дохио зангаа яриатай тохирдог бол худал хэлж байгаа хүнийг зөрчилддөг ажээ. Мөн худал хэлж байгаа хүн хизээч алгаа гаруулдаггүй гин. Балжир хүүхэд худал хэлчихэд амаа тагалдаг үйлдэл нь том болсон ч хэлбэрээ өөрчилж хувирсан байдаг ба гараараа үс толгой, хүзүү, нүдний шил, ам уруулдаа хүрэх нь худал ярьж байгааг бэлтгэдэг байна. Сурамгай худал хэлдэг хүн таны анхаарлыг татахын тулд таны анхаарал сарних үед эсвэл та эргэлзэх үед гараараа биеттэй нь хүрэх эсвэл гараа заах, дохих зэргээр өөрийн ярианд автуулдаг ажээ. 3. Нүрийн хувирал. Нүүрэнд маш олон булчингууд байдаг бөгөөд тэдгээр булчингуудын тусламжтайгаар бид нүрийн хувирал харуулдаг. Бид олон хувирлыг зохиомлоор үзүүлж чаддагч яг өөрийн сэтгэлийг илэрхийлсэн хувирлыг богино хугацаанд хямдгүйгээр харуулдаг болохыг сэтгэл судлаач Паул Экмен тодорхойлсон байдаг. Хүн худал хэлэхдээ өөрт ашигтай зүйл дээр богино хугацаанд залхаагаар инэм хийдэг. Эсвэл гимсэн царай харуулдаг байна. Энэ зүй тогтол ширэнгэн ойд амьдардаг бүдүүлэг овгоос эхлээд их хотын соёлт хүнд адилхан байдаг гин. Мөн худал хэлж байгаа хүний дух, хамар шанаагаар хөлрөх, ам хатах, уруул хуураших, шинж илэрдэг байна. Хүн худал хэлэхэд мөн нүүрний цусан хангамжид эрс өөрчлөлт ордог бөгөөд хамрын цусан хангамж нэмэгдэж хацрын цусан хангамж багасдаг ажээ. Тиймээс хамрын хөлс нь бурзаж хамар нь улаасаа хатлаа, хацар нь цонхисон хүн худал ярьж байх магадaltaй юм. 4. Нүдний харц. Нүдийг сэтгэлийн тойл гэдэг хүн худлаа ярихдаа харцаа буруулдаг нь ч тийм учиртай байх. Үгүй бол худал хэлсэнг нүднээс нь мэдчих гээд байдаг байх. Харцаа буруулаад байгаагаа мэддэг худалч нар заримдаа харилцагчийнхаа нүд рүү ширтгэхийг бас хичээдэг аж. Зөнгөөрөө бус хүчилж үлдэж байгаа учраас ингэж ширтгэх нь хүнд сонир мэдрэмж төрүүлдэг гин. Мөн стрессээс үүдэн нүдний чийгшилт багасаж хүн анивчиж эсвэл нүдээ нухаж эхэлдэг байна. Хэрвээ та ажигч нэгэн бол худал хэлэхдээ хүний нүдний хүүхэн хараа тэлдэг ажээ. Хүүхэн харааны өөрчлөлтийг ашиглаж тухайн агшинд бүтээгдэхүүнийхээ үнийг тогтоодог араб худалдаачдын тухай эртний яриач байдаг. Хүүхэн хараанд хэлсэн хүнд
хамгийн өндөр үнээр бүтээгдэхүүнээ зарж их ашиг олдог байсан гэдэг. Учир нь ямар нэгэн зүйл хүн таалагдсан үед хүний хүүхэн хараа бас тэлж томордог байх нь. 5. Дууны өнгө. Худал хэлсэн эсхийг шалгадаг полиграф төхөөрөмжийг ихэнх оронд шүүхэд баримт болгон ашиглахыг хориглосон байдаг. Учир нь зүрхний цохилт, цусны даралт, биеийн дулаан, арсны чийгшилт зэргээр худал ярьсныг тодорхойлоход 25-75% магадaltaй байдаг байна. Тиймээс сүүлийн үед дээр хэмжигдэхүүнүүд дээр дууны өргөлтийг нэмснээр 90% хүртэлх оновчлолтой болсон байна. Худлаа ярихад хүний дууны хөвч стрессээс үүдэн чангардаг тул дуу өндөрсөх, хоолой чичрэх, дууны өнгө өөрчлөгдөх, шинж илэрдэг байна. Үүнээс үүдэн хүн худлаа ярихдаа хоолойгоо ойрхон засах, байнга юм уух, шүлсээ хүчлэн залгих шинж илэрдэг юм. 6. Ярианы агуулга. Худалч хүмүүс хүн таалагдахын тулд тал засах хандлагатай байдаг. Танд цаасан малгай өмсүүлж магтана. Өмссөн хувцснаас ч эхлээд духан дээр гарсан батхыг ч хүртэл юугч бол юуг магтаж чадна. Хүмүүс худал яриандаа итгүүлэхийн тулд таныг хийт дотножилж үзэх болно. Анаа, агаа гэд эсвэл танаас нас бага бол анаа агаа гэд ихтэн. Үннийг хэлэхэд яг үнэндээ чандал гэж хэлье. Нэрээ шүү. Миний мэдхээр, миний санахаар гэж их ярьдаг. Түүнчлэн хамгийн аюултай газар хамгийн аюулгүй байдаг гэдэг шиг санаанд оромгүй хүмүүс худалч луурчд байх нь цөөнгүй. Төрийн хяналт, шалгалт, стандарт, хууль сахиулах байгууллагын хүмүүс эсвэл тэдний нэрийг барьсан хүмүүс худал ярьж явдаг. 7. Танд харуулах нотлогоо. Худалч хүмүүс ихэвчлэн өөрийгөө үнэн хэлсэн нотлохоо сайтар бэлтгэдэг. Өөрийгөө чухал, нөлөө бүхий, мэдлэгтэй, эсвэл хөрөнгөтэй хүн гэдэгт итгүүлэхээр урдаас нотлохоог бодож бэлдсэн байдаг гин. Танд юу гэж ойлгуулахыг хүссэн түүнд таарсан нотлохоогоо яаж игээд танд харуулна. Дэгжин хувцас, үнэтэй гар утас, цагтай бол тэрийгээ танд заавал харуулах гад хичээнэ. Тэдгээр нотлохоо нь эдэл, хэрэглэл, диплом, шагнал, хэлний мэдлэг, дансны хуулга, танил тал, утасны дугаар, автомашин, байр орон сууц ер нь юу ч байж болно. Хамгийн гол нь тэрийгээ танд нэг шаардлагагүй байхад харуулахыг хичээж байна уу гэдгийг л та анзаарах хэрэгтэй. Эцэст нь худалчийг таних супер арга гэж үгүй юм. Дээрх аргууд хүртэл таамаглал болохоос хин нэгэнд аль нэг шинж нь харагдвал шууд худалч болно гэсэн үг биш үлээ. Гэвч олон тохиолдолд хүний зүүн савин худал мэдээллийг оюун ухаан дүгнэж шийдгээс хэсэг секундын өмнө таньж мэддэг ажээ. Харамсалтай нь бид оюун ухаандаа итгэн ашиг олзоон тооцож зүүн савингоо орхидог ажээ. Ер нь хаач үнгүй эсвэл амар хоол байхгүй гэдгийг ойлгол олон хүн худал зүйлээс бид өөрсдийгөө хамгаалж чадах юм. Танд амжилт хүсье. Анхааран сонсон танд баярлалаа. Энэ удаагийн дугаар таалагдсан бол та манай сүлгийг subscribe дараарай. Subscribe дарсан тохиолдолд дараагийн дугаар маань танд хурдан хүрэх болно. Мөн та лайк дарж найзуудтайгаа хуваалцахаа бүү мартаарай.